гишүүдээ, Монголын засгийн газраас 2021 оны 6 сарын 25-ны өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын нийс Улаанбаатар хотын эрхцэн байдлын тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль улсын их хурлын тогтоолын төслийн талаарх мэдээллийг нийслэлийн Улаанбаатар хотын асуудал эрхсэн дүрээрээ 2021 оны 7 сарын 5-ны өдрийн хуралдаанаараа сонслоо. Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлтөд хууль тогтоомжийг нийцүүлэх, түүнтэй холбогдуулан авах арга хэмжээний тухай улсын их хурлын 2020 оны 2-р тогтоол Монгол Улсын хууль тогтоомжийг 2024 он хүртэл босронгуй болох үндсэн чиглэл батлах тухай Улсын их хурлын 2021 оны 12-р тогтоолуудаар нийслэл хот нийгмийн эдийн засгийн үед бие даан хөгжих хөшүүргийг бий болгох, хүн амын төвлөрлийг сааруулах, нийслэлийг нэг төвд хотоос олон төвд орчин үеийн хот болон хөгжүүлэх, нийслэлийн дагуулах хот тасгийн хөгжүүлэх чиглэлээр холбогдох зохицуулалтыг тусгах, нийслэлийн удирдлагын эрхцөөн байдлыг босронгуй болгох зорилгоор нийслэлийн эрхцөөн байдлын тухай хуулийн шинжилсэн найрлагын төслийг засгийн газраас босруулж улсын хурлд өргөн мэдүүлэхээр тусгасан. Улсын хурлаас 1994 оны 7 сарын 5-ны өдөр баталсан нийслэлийн эрхцөөн байдлын тухай хууль нь нийслэлийн нийгмийн эдийн засгийн асуудлыг 27 жилийн хугацаанд зохицуулж ирсэн бөгөөд нэг удаа уг хуульд томоохон өөрчлөлт орсон байна. Монгол Улсын нийслэлийн чиг үүргийг гүйцэтгэж байгаа онцлог нэгж болох Улаанбаатар хотын асуудлыг зохицуулж байгаа нийт 150 гаруй хууль тогтоомж нь өөр хоорондоо уялдаа муутай. Зарим зохицуулалт нь давхарцсан. Түүнчлэн нийслэл хотын онцлог, цаашдын хөгжлийн загвар, улс орны хөгжилд гүйцэтгэх үүрэг, төрийн бас байгуулгатай харилцах зэрэг асуудлаар бусад орны жишийг судалж, нэвтрүүлэг талаар олон судалгаа, практикийн ажилтнуудын саал зөвлөмж гарсан байна. Иймд Монгол Улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт болон Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуульд нийцүүлэх, дээр дурдсан бодлогын баримтчид тусгасан зорилт арга хэмжээ хэрэгжүүлэх, хуулийн төсөлийг босруулах хэрэгцээ шаардлыг урьдчилан тандан судалсан судалгааны санал зөвлөмжөд үндэслэн нийслэл хот нийгмийн эдийн засгийн үед бие даан хөгжих хөшүүргийг бий болгох, хүн амын төвлөрлийг сааруулах, нийслэлийг нэг төвд хотоос олон төвд орчин үеийн хот болгон хөгжүүлэх, нийслэлийн дагуулах хот тасгийн хөгжүүлэх, нийслэлийн удирдлагын эрхцөөн байдлыг босронгуй болгох зорилгоор хуулийн төслийн үзэл баримтлалыг тодорхойлж түүнд нийцүүлж Монгол Улсын нийс Улаанбаатар хотын эрхцөөн байдлын тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөлийг босруулсан байна. Төр хорооны гишүүд Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотын эрхцөөн байдлын тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль, Улсын хурлын тогтоолын төслийг үзэл баримтлалын хүрээнд хилцээ дэмжиж Монгол Улсын хурлын тухай хуулийн 29-р зүйлийн 29-3 хэсэг, 23-р зүйлийн 23-2-1 заасны дагуу Улсын хурлын чуулганы нэгдсэн уралдаанаар төр хорооны салд өглөө танилцуулахын зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэн гишүүдээ Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотын эрхцөөн байдлын тухай хуулийн шинжилсэн найрлагын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хууль, Улсын хурлын тогтоолын төслийг дэмжиж байгаа талаарх нийслэл Улаанбаатар хотын асуудал эрхэлсэн төр хорооны санал өгөлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхэнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.